эсвэл салбарын сайдын хариулах байхдаа 21-с 25-аан төгжих 5 жилийн төлөвлөгөөнд анализ хийж үзсэн юм а. Хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх мэсүүтүүдийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг хөгжүүлэх асуудлыг 2-р бүлгийн 6-р зорилтод, 3-р бүлгийн 3-р зорилтод тус тус тусгсан байгаа. Тэгээ эндээс харахад жишээлбэл ажилгүйдлийн төвшин 2019 оны байдлаар 10% байгаа бол энийг одоо 2025 он гэхэд 7.8% хөргөн гэж байгаа. Энэ бол хангалтгүй байна. Бид бол 150 мянган шинээр ажлын байр бий болгоно гэдэг энэ мөрийн хөтөлбөртөө 4 жил том амлалт авсан. Гэтэл одоо 10.8% төл болгож буулах гэдэг юм. Тэгэхээр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдээр дамжаад энэ төгсөгчдөд шууд ажлын байраар хангахтаа бүтээн байгуулалттай холбоотой хөдөлмөрийн ирэлт зах зээлтэй холбоотой аваад үзэхэд энэс ч доош буулгах болцоо байгаад байгаа. Тэгэхээр энийг одоо яаж тооцоолохтой ингэж тооцоолсон юм бэ? Эн дээр 21-с 25 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөр зохистой хөдөлмөр эрхлэлт гарааны дэмжих чиглэлээр дараах төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ гэд тогтвортой амжиргаа 3 төсөл нэмэлт санхүүжилт 34 тэрбум төгрөг 71 сая 21-с 22 онд гэж байгаа хөдөлмөр эрхлэлтийн ур чадварыг сайжруулах төсөл 17 тэрбум 411 сая 21-с 22 онд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл 4 тэрбум 379 сая төгрөг 21-с 22 онд гэж бас ингэж ороод ирсэн байна л да. Тэгээ энэ дээр яг тодорхой хариулт өгөөч. Энэ төслүүдийн хүрээнд ингэж 10% маань 7.8 дөнгөд гавлж буурах юм уу? Эсвэл энэ төсөл ямар зорилгын хүмүүст 21 онд хэдэн өвн, 22 онд хэдэн өвн? Тэгээ энэ ажлын эхлэл одоо л эхлэх бол 5 жил гэдэг бол бага хугацаа шүү дээ. Одоо 1 жил нь баг явчих юм л да. Тэгэхээр яаж энэ дүндээ хүрэх юм бэ гэдгийг нэгдүгээрт асууя гэж бодож байна. Хоёр дахь зүйл нь одоо миний байнга яриад байгаа нэг зүйл байгаа. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудлыг 9-р бүлгийн 3-р зорилтод хот дахин хөгжүүлэх төслийн хүрээнд орон сууцны хангамж нэмэгдсэн байна гэд нэг ерөнхий заалт энд орсон байна л да. Тэгэхээр хөтөлбөрийн үр дүн гүнлэх хэмжүүр үзүүлэлтэд нь гэр хорооллын дахин төлөвлөлттэй холбоотой одоо суур төвшин болон хөрөх төвшинг тодорхой зааж өгөөгүй байгаад байна. Бид нар бол одоо яг ингээд гэр хорооллыг инженерийн дэд бүтцөлөө хэсэгчлэнээр одоо 100 мянган айлыг орон сууцнд хамруулна, газар чөлөөлтийн асуудал шийднэ, нэг эсгийн түрээслэх дэмжлэг, нэг эсгийн инженерийн шугам сүлжээгээр хашаандаа сайхан амьдрах нөхцөл бүрдүүлнэ гэд мөрийн хөтөлбөр төр ууган заац ирнэ. Энд дэр ерөнхий байгаад байна. Тэгэхээр одоо түрээслэх дэмжлэг энд нь 21 онд тэдэн хувийн оронд энд яг гэр хорооллын тэдэн айл өрх хамрагдана. Хашаандаа сайхан амьдрах нь 22 онд тэдэн хувийн байна ч гэдэг юм уу. Энийг газар чөлөөлтийн мөнгө нь тэгж тусгагдана. Зорих төслийн мөнгө нь барилга отоогол төр байна гэдэг юм уу. Тийм тодорхой зааж өгөхгүйгээр ингээд ерөнхий хөрөх хэмжүүр нь тодорхойгүй юм хоёр байдлаар орсон байна л да. Тэгэхээр энэ зүйлүүд дээр бид нар бас маш тодорхой тусгаж өгөөд тэгэхээр яг 21, 22, 23, 24, 25 гэхэд тэдэн хувийн бид гэр хорооллын айл өрхийг одоо инженер нөхөн жолн яндан гасан салгацсан байна. Одоо яг 200 айлын дунд дэд бүтцийн төвүүдийг бий болгоцсон байна. Ингийн тулд одоо татж байгаа дулааны шугам чингэлтэй дүүр гэж жишээлбэл 7-р хорооноос 11 хүртэл төсөв нь батлагдсан бол одоо 11-с 19 хүртэл нь баян зүрхийн тэд хүртэл нь гэдэг юм уу? Яг ингээд тодорхой оруулж ирэхгүйгээр дараа нь бид нэр ерөнхийгээр тусгацсан тодорхой заалт ороагүй байгаа. Энэ үндсэн чиглэлгээд ингээд ярьж ах юм биш үү тест. Тэгээ энэ хоёр дээр бас тодорхой хариулт авахыг хүсэж байна. Баярлалаа. За Жамбулын Ганбаатар эдийн засгийн байгууллагын дарга асуултанд хариулна. За энэ салбарын сайдуд хариулт өгс зү бах. Мөн ажлын хэсгийн ахлагч Гамалын дарга. Сая бол оюун чимгшүүн салбарын сайдудаас тодорхой асуултуудыг асуулаа. Тэгэхээр Ариун Зая сайд, Мөнхбаатар сайд 95, 94 микрофонод хариулт тодорхой асуултнууд хариулт өгсөн дээр баха. Таныг 94 94 микрофонуудыг өгөх юм биш. За. За 95 94. За 95. Ариун Зая сайд. Оюун чимэг гишүүний асуултанд хариулъя. За ажлын байрыг шинээр бий болгох төр үндсэн чиглэл болоод засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон байгаа. За нийгмийн бодлогын байнгын хорооны даргатай одоо хамтдаа бас имсүүтүүдийн нилээдгөө одоо бас сайн чадварчлуулж ажлын байрыг шинээр бий болгох төр
имсүүдийн хөгжилд бол нилээдгүй одоо өндөр хувь нэмэртэй байна. Зөвхөн одоо энэ ажлын байрыг бий болгох дээр бол зөвхөн одоо төр гэдэг юм уу хариуцахгүйгээр хувийн хөвшилтэйгээ хамт байна гэдээ одоо ажлын байруудыг шинээр болгох, шинээр бий болгох, ажлын байруудыг нэмэгдүүлэх тал дээр чиглэлүүд орсон байгаа. Харин яг энэ ажилгүйдлийн төвшин болоод энэ статистик тоон үзүүлэлтийн талаар бол мэдээж ажиллах хүчний судалгаа бол үндэсний статистикийн хороноос улирлаар одоо тооцож гаргадаг байгаа. За суур төвшингөө одоо манай энэ үндсэн чиглэл дээр саяны хэлсэнчлээ 2019 оны суур төвшин ажилгүйдлийн төвшин 10%-тай. За 5 жилийн дараа 7.8 болгоно гэдэг маань өөрө яг одоо 5 жилийн дараах тухайн улирлын мэдээгээр гардаг, жилийн мэдээгээр гардаг суур төвшин байгаа. А нийтлэг одоо 150 мянган ажлын байр жишээлбэл нийт одоо 4 жилийн хугацаанд тооцож байгаа. За дээрэс нь мэдээж нөгөө зөвхөн тэр 150 мянган ажлын байр бол одоо яг энэ тэзүүнд батлагдсан хөрөнгө оруулалтанд тодорхой болсон төсөл хөтөлбөрүүдийн хэмжээнд л ярьж байгаа. Цаана мэдээж үүнээсээ гадна маш олон ажлын байруудыг бий болгоноо. А ажилгүйдлийн төвшин тооцохдоо тухайн үеийн хүн амын өсөлт, за дээрэс нь одоо хүн амын насны бүлгээр нь хуамын одоо ачааллаар нь гих мэдчлэн тодорхой одоо олон улсын аргачлалаараа тооцогддог учраас яг одоо 7.8 гэдэг төвшнийг бол одоо бодитоо тавьсан байгаа. Түүнээсээ доогуур одоо бас сайн үзүүлэлт гаргаж чадах юм бол энэ өөрөө бас илүү сайн амжилтыг бий болгож чадна гэдэгт гэж бодож байна ингээд. Баярлалаа. За 94 дугаар юм хөө. Оюун чимээ гишүүний асуултанд хариулъя. Яг оюун чимээ гишүүний асуугаад байгаа нарийн бүх юм задрагаанууд 150 мянган айлын хөтөлбөр дотор байгаамаа. 100 мянган, 150 мянгаас бид нэр 100 мянган Улаанбаатарт барьж хэрэгжүүлэх гэхэд 6 янзын хэлбэрээр хөтөлбөр дотор бүгдийг заагаад өгсөн байна. Мөрийн хөтөлбөр дотор одоо бид нарын 150 мянган айлын орон сууцыг болж ажиллана гэдээ орцсон байгаа. Тэр дотроо гэр оролын дахин төлөвлөлт, тэр өрөөнд 40 мянган айлыг за бичил дийд үтцгийг тийм ингээд инженерийн шугам шүлжээний дийм шугам шүлж хийгднэ гэх тэр хөтөлбөр дотор наривчлаа заагдаад өгсөн. Аянд бол орж ихтэй одоо ерөнхий байдлаар одоо ингээд орчихсан байгаа маа. 150 мянган айлын хөтөлбөр өөрөө дотроо 6 төрлөөр хот дотор ингээд хийгдэн ийм санхүүжилт яваа, ийм дид үзсэн ингээд наривчлсан байгаа учраас мөрийн хөтөлбөрд бол ерөнхий орсон байгаа маа гэж хэлж. За, Өлийн хамглан. Тусан сэргийн хамглан гэж ажлын хэсгийн дараах асуулт. За одоо энэ удаагийн их хурл бол Монгол улсад баг сүүлийн 30 жилд батлаагүй хөгжлийн 5 жилийнхаа хөтөлбөр буюу Монгол улсын хөгжүүлэлт 5 жилийн чиглэл 4 жилийн засгийн газрын мөрөөдлөөр хөтөлбөр ингэж хамт бодлож байгаа анхны парламент болж байгаа маа. Нэгд. За хоёрт бол энэ үндсэн хуулинд хийсэн өөрчлөлтийн дагуу Монгол улсын хөгжил тогтвортой байна гэдэг энэ залтын дагуу бид нэр хөгжлийн бодлого төлөлтийн тухай түүний удирдлагын тухай хуулийг баталсан. Энэ хууль батлагдаад одоо анх удаага энэ хуулийн дагуу энэ Монгол улсын дунд хугацааны хөтөлбөр юу 5 жил хөгжүүлэх үндсэн чиглэл засгийн газрын 4 жилийн мөрийн хөтөлбөр орж ирж ингэж батлагдж байгаа. Тэгэхээр энэ цаг хугацааны хувьд бол маш их шаху одоо байсан. Оюун чимэг гишүүн бол энэ маш сайн мэдж байгаа өөрөө тийм ээ. Тэг энэ 5 жилийн ер нь энэ цаашдаа бол бидний 5 жилийнхээ энэ үндсэн чиглэлийг боловсруулах бас их цаг хугацааг шаардах юм байна. Ер нь бол тэр хөгжлийнхаа яамыг байгуулж байгаа тийм ээ. Энэ чиглэлээр одоо бид нар энэ бодлогынхаа бичгээрмтийг их сайн төлөвлөлтөд боловсруулж яаж энэ сайн бичгээрмт болох хэвээр. Тэгэхээр сая ажлын хэсэг бол ихдээ хоёр тустай. Нэг нь үндсэн чиглэл батлах ажлын хэсэг манай Ганбаатар дараагаар ахлуулаад эдийн засгийн байнгаараа батлах үндсэн чиглэл. А нэг нь бол надаар ахлуулаад төрийн байгуулалтын байнгаараа батлуулах засгийн газрын мөрөө хөтөлбөр гэдэг хоёр бичиг баримт хоёр тустай ажлын хэсэг явж байгаа. Тэгээд таны улсын хурлын даргын захирамжаар нэг ажлын хэсэг болж ингэж ажилласан байгаа. Тэгээд үндсэн чиглэл нь эдийн засгийн байнгын ороогоор санал хураагд батлагдсан. Аа засгийн газрын мөрөө хөтөлбөр нь болохоор төрийн байгуулалтын байнгын ороогоор санал хураагд батлагдсан. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бид нар чинь улсын нэг жилийнхаа улсын төсвийг батлах хэлцүүлэг хийхэд бүтэн 2 сар зарддаг шүү дээ. Бүтэн 2 сар зарддаг. Аа гэтэл 5 жилийнхаа бид нар энэ үндсэн чиглэл 4 жилийнхаа энэ засгийн газрын мөрөө хөтөлбөрийг бид 14 хоног багтааж батлах ийм шаардлага үүссэн учраас энэ дээр бол дэд ажлын хэсэг бол хонон унжаа ажилласан. Одоо энэ эдийн засгийн хөгжлийн газрынхан за манай
засгийн газрыг хэрэглэх газрынхан, их хурлын хамгийн газрынхан гэдэг. Тэгэхээр энэ дээр бол одоо юу гэдэг нь хоёр бичиг баримтын уялдаа цааг ялгааг одоо хооронд нь холбох гэж нэлээх ажилласан. Яг энэний хүрээнд одоо сая оюун чимэг гишүүний асуугаад байгаа энэ ажилгүйдлийн асуудал гэдэг чинь ганцхан энэ ариун заяа сайдын хариуцах асуудал биш. Ер нь Монгол улсад өнгөрсөн хугацаанд үүссэн ядуурл ажилгүйдэл яг юунаас үүссэн гэдэг учир шалтгааны олох, тийм ээ? Шалтгаанаа зөв олох, тэгээд зөв төлөвлөх, зөв одоо хэрэгжүүлэх энэ бодлогыг бид нар бас тусгахад бол тодорхой цаг хугацааг язгаарлагдаад байсан шүү оюун чимэг гишүүний, тийм ээ? Тийм учраас та одоо нийгэм бодлогын байнгын ороо даргаж байгаа хүний хувьд бол бас яг ажилгүйдэл гэдэг төвчнөр бас нийгмийн бодлогын байнгын ороон дээр яг энэ үндсэн чиглэл болон засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр орж байгаа асуудлаар бас нэг хилцүүлэг хийж, тийм ээ? Шаардлагатай бол одоо байнгын орооны чиглэлүүд гарах нь илүү үр дүнтэй болох юм байна гэж би харж байгаа. Одоо тэр гэр оролтын дэд үтсийн асуудал ч гэсэн ихдээ бид нар энэ ипотекийнхаа зээлийн санхүүжилтийн эрх зүйн асуудал, дараа нь санхүүжилтийн асуудлаа бүтнээр нь цогцоор нь хийжэж гэр хороолт одоо яг ямар санхүүжилтээр тэр дэд үтсүүдийг хөрөх юм, гэр оролт байгаа айлуудыг яаж орон сууцнд оруулах юм, тийм ээ? Эсвэл хашаанд нь ямар амьны орон сууцудаа барих боломжийн энэ санхүүжилтийн их үүсвэртэй нь холбох юм бодлогоор нь барьжэж энэ асуудлуудыг хандахгүй бол ганц нэг салбарын сайдуудтай асуухаар юм яг нэг юм учир дутагдaltaй байгаа юм байлаа шүү гэдгийг бас танд хариулъя гэж байна. Орон чим гүшүүнийг минь тодруулъя. Сая инхан махлын дарга нэг зүйлийг маш зөв хэллээ. Манайх нэг гэр бүлийн үчирхийлэл гэхэл эмэгтэй гүшүүд гээд тэгж өрөөсгөл ханддаг шиг ажилгүй хөдөл ядуурл гэж ярихаар 16 сайд хариулъя гэдэг хэ. Өмнө 2011 онд илүү 10 онд салбарын сайдуудын ажлыг дүгнэхдээ хичнээн хүнийг ажлын байраар шинээр би болгож чадав гэдгээр ажлыг дүгнэн гээд энэ айгүй үр дүнд хүрч ирсэн. Тэгэхээр өнөөдөр бид нар бас энэ 21-25 оны үйл ажиллагаа үндсэн чиглэлчсэн салбарын сайдуудын болоод аймаг нийслэлийн удирдлагуудын ажлыг дүгнэхдээ хичнээн хүнийг ажлын байраа болгож аз хөрөх төвшингээ яаж төлөвлөж үр дүнд хөрөө гэдгээр дүгнэх нь нэн чухал байгаа шүү гэдгийг бас хэлчихэ гэж бодож байгаа. Энд дэр сая хэлээд байгаа нэр хараа ажилгүйдлийн 26-д ажилгүйдлийн даатгалын тогтолцоог боловсронголгож хөдөлмөр эрхлэлтийн үйл ажиллагааны үр дүнд суурилсан санхүүжилтийн механизмыг хэрэгжүүлсэн байна гэж байгаа ш 25 он. Тэгэхээр одоо 2-3 жилийн дотор энийг хэрэгжүүлэх. Тэгэхээр энийг нэг юм биш нийтээрээ засгийн газар их хурлд хилжиж сайн хилээд байгаа эргэцүү. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын орооноос гаргасан зарчмын зөрүүдээ санлын төвөөр санал хураалт явуулнаа. За байнгын